Монгол улс 70 эдийн засгаас сэргийлэх гол зорилготойгоор ий баримтын үйлчилгээг нэвтрүүлээд баггүй хугацаа өнгөрөөд байна. Тэгвэл ий баримтын үйлчилгээг иргэд үйлчилгээний байгууллагаас цаасаар авч гар утсандаа уншуулдаг бус картаар төлбөр төлөхөд ий баримт нь автоматар захин бүртгэлд нь уншуулдаг байх тийм технологиг судалж байна. Монгол улс захим үндэстэн болох зорилтын хүрээнд төрийн байгууллагын үйлчлэгийг иргэдэд хялбар хурдан шуурхай хүргэх технологийн дэвшлийг судлаж зарим салбарт нэвтрүүлж хэлсэн. Үүний нэг нь иргэд худалдан авалтынхаа 2% буцаан авах e-баримтын үйлчлэгээ юм. Өнгөрсөн хугацаанд e-баримтыг нийгэмд нэвтрүүлснээр 70 саарл эдийн засгаас урьдчилан сэргийлэх том давуу талтай ажил болсныг хэлж байна. Тэгвэл e-баримтын үйлчлэгийг авахын тулд цаасны асар их хэрэглээг бий болгожээ. Үүнийг хялбарчлахын тулд инновац захим бодлогын байнгын хороо шин технологиг судлах шаардлагатай гэж үздсэн байна. Өөрөөр хэлбэл иргэн картаар төлбөрөө хийсэн тохиолдолд цаасаар e-баримт авах бус шууд тухайн иргэний захин бүртгэлд e-баримтыг нь шивж уншуулдаг байх асуудлыг ярьж байна. Одоо жишээлбэл одоо би одоо гар утсны төлбөрөө төлөхөөр автомат e-баримт аппликейшн дээр миний одоо e-баримт нэрчдэг. Заавал одоо QR код уншуулна, нөгөөдгөө ажиллахгүй байхдаа одоо гараараа бичдэг шүү дээ. Тэгэхгүй л одоо ямар номин дээр очлоо картаараа зурлаа, автомат миний бодлоо авалт ийм аппликейшн дээр ирчдэг баймаар энэ талаа. Тэгэхээр энийг одоо хийхэд бол хамгийн зөв шийдэл юу вэ? Банкарт уншуулахад касн дээр та хэлбэр үртгэлтэй юм биш үү? Тэ баримт авахгүй ахгүй ахгүй гэдэг бараг л ахгүй их юм бол тэгэл баталгаачдаг. Заавал цаасаар аваад яваад байхгүй. Авах боломж нь ч байна ахгүй байсан ч. Тийм боломжууд үү? E-баримтыг хялбарчлах боломжтой гэдгийг албаныхан хэлж байна. E-баримтыг иргэдэд хэвлэж өгдөг энэ үйлчилгээнд цаасны асар их зардлыг гаргадаг байна. Тухайлбал нэг банк л гэхэд 70 гаруй сая төгрөгийг зөвхөн E-баримт хэвлэхэд зардал гаргаж байсан байна. Тиймээс цахим үндэстэн болох зорилтын хүрээнд энэ мэтчилэн зарим зардлыг хэмнэх мөн иргэдэд төрийн болон үйлчилгээний зарим үйл ажиллагааг хялбаршуулахын тулд технологийн өөр дэвшлийг ашиглах шаардлагатай гэж үзэж байна. Мөн цахим үндэстэн бодлогын хүрээнд улсын хэмжээнд big data бий болгож түүндээр суурилсан төсвийн оновчтой зардлыг гаргах боломжтой гэдгийг улсын хурлын инновац цахим бодлогын байнгын орооны дарга Батчугар хэлж байна. Маш олон тиймэд үйлчлэгийн интеграцинд оруулах төрийн мэдээллийн маш олон энэ тиймд явж байгаа нэг платформ, нэг дэд бүтцэд оруулж интеграцинд оруулж бид нэр одоо бүрд дулс орон даяараа big data-г бүрдүүлэх болцоотой. Энэ big data бүрдүүлснээр аналитик бид нар зөв хийж иж дор яж хамгийн зөв жишээ одоо зөв жишээлбэл төсвийн зардлаа бол зарлагаа бол оновчтой яг зорилт бүлэгдөө юм аль эсвэл зорилт хөрөнгө оруулалтыг болцоо нэгтэн. Өөрөөр хэлбэл Монгол улс захим датаг нэгтгэж төсвийн орлого зарлагыг оновчтой зорилтод хэсэгт бүрэн хуваарлах боломж бүрдэх юм аа.